халдвар авах тохиолдол буурахгүй байна. 2016 оны судалгаагаар 100 хэвтэн эмчлүүлэгч тутмын 1-5 нь эмнэлгийн тусламж үйлчилгээтэй холбоотой халдвар авсан нь тогтоогджээ. Энэ асуудалд онцгой анхаарах шаардлага тулгарч байгаа болохоор халдварын сэргийлэлт хяналтын тогтолцоог бэхжүүлэх сэдэвт үндэсний зөвлөгөөнийг зохион байгууллаа. Эрүүл мэндийн салбарын хөгжил 5 хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Хөтөлбөрийн хүрээнд эмнэлгийн тусламж үйлчлэгтэй холбоотой халдварын илрүүлэх судалгаа хийсэн байна. Судалгааны дунд мэс засал хийлгэх явцад 100 хүчтэн тутмын 1-5 нь шархны халдвар авч байгаа нь тогтогдсон байна. Мөн шээлгүүрээс 100 хүчтэн тутмын 1-2 нь шээсний замын өвчин авч байна. Харин амьсгалын аппаратаас 100 хүчтэн тутмын 19-22 нь уушигны хатгалгаа болон бусад амьсгалын замын халдвар өвчин авч байна. Жилийн турш хэдэн мянган хүн эмнэлгийн байгууллагаар үйлчлүүлж, дээрх үйлчлэгнүүдийг авч байгаа. Дээрх тоо бол 100 хүн тутамд гэхээр нийт тоон хичнээн өндөр гарч болохыг үзэгч та анзаарсан бизээ. Эмнэлгийн байгууллага иргэдийг эрүүл болгохын тулд ажиллаж байгаа хэдиж дахин шинэ өвчин өгөөд гаргаж байна. Иргэд бол хяналт тавих ёстой. Энэ ямар хяналт тавих ёстой гэхээр манай энэ эмнэлгийн мэрэгчлэн тариага хийхдээ одоо шифриз шилжих юм бол нэг удаагийн шифриз бүтэн байна гэдгийг харуулна. За би тань тийм тариа хийх гэж байна гэн. За тэр хүн гараа угааг бэлэг өмсөн байна. А яг нүдэн дээр нь бол ариутгал явж идгээр энүүгээр онцлог салбар. Одоо яг хэрвээ тэр хүн гараа угаагүй тариа хийх юм бол уушлаараа та гараа угааж хийх ёстой гэдэг те асуудлыг бол иргэд бол тавих ёстой. За ер нь бол аль аль талаасаа л байгаа. Энэ эмнэлгийн мэрэгчлэлтний одоо мэдлэг мэрэгжлийн ур чадвар за дээр нь хамгийн гол нь халдвар хамгаалалт мэдлэг сайдын тушаалууд энийг хэрэгжүүлэх усын хэлээр орж ирж байгаа энэ ариутгал халдвгүйжүүлэлтийн эмийн түүхий дээр бол одоо бас эмийн зөвлөл эмийн одоо холбогдох байгууллагуудаас бас хяналтыг тавих шаардлага бас байгаа. Одоо бид удахгүй эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг усын хурлаар оруулж батлуулах гэж байна. А энэ дээр бас эмийн агентлаг байгуулж энэ орж ирж байгаа эм бүтээгдэхүүн хуурамч эсэх тийм ээ иргэн дээр энэ тэр аптекаас эмийн сангаас бөөний худалдааны төвөөс нь яаж хүрж байгааг хяналтыг сайжруулах ийм агентлаг байгуулахад төлөвлөж байна. Сүүлийн үед иргэд эмнэлгийн үйлчлэгнээс болж илгэний вирус авах тохиолдол маш өндөр байна. Ганцхан жилийн өмнө илгэний вирусгүй байсан хүн илгэний вирустай болсон байх тохиолдол олон. Шалтгааны тодруулахад жилийн дотор төрсөн, хагалгаанд орсон, эсвэл шүдний сувгийн эмчилгээ хийлгэсэн, гоо сайхны мэс засал хийлгэсэн гэж хэлдэг байна. Ингэхдээ хэвчлэн ховын эмнэлгүүдээр өөрчлөлсөн байдаг. Эмч мэрэгчлэнүүд нэг удаагийн хэрэглээний зүйлийг давтан хэрэглэдэг, бага чирэгслийн ариутгал халдваргүйжүүлэлтийг хангалттай хийдэггүй зэрэг нь өвчтөнд шинэ өвчин алдах нөхцөлийг бүрдүүлж байна. Маш олон хувийн эмнэлэг гарсан. Хэрэгжилж байгаа ариутгалын бодис, эмчилгээ үйлчилгээ хийж байхдаа мөрдөх стандарт заавар, тэр техникүүдийг яг чандлан мөрдөх хэрэгтэй. Эмнэлгийн удирдлагууд, эрүүл мэндийн яамны одоо санхүү барьж байгаа улсууд бол энэ чиглэл зориулсан мөнгийг хангалттай тавьж өгөхгүйгээс болж одоо хямдхан тий чанар муутай ийм бодис материал авч мөн хамгаалах хэрэгсэл авч байгаа нь алстай бол бидэрт илүү өнөөдөр ара мөнгө хэмж байгаа юм шиг боловч цаанаа бол аюултай илүү хохирол авчирж яана гэдгийг л бид илэн далангуу сайн ярилцах хэрэгтэй. Нөгөө талаар эмч мэрэгчлэнүүд халдвар авах тохиолдолч их байгааг энэ үеэр онцлж байна. Тангараг өвсөн эмч нар тийм ээ. Тэгэхээр одоо ямар нэгэн осол аваар гэмтэл гэдэг юм уу ямар нэгэн одоо цустай одоо тохиолдлуудад очиход эмч бол өөрөөгөө жишээлбэл би хамгаалтын бэлэгүү явж байна. Тийм учраас энэ хүн би дуслан зүйл чадахгүй гэж хэлж чаддгүй байхгүй. Тийм учраас заавалч бол одоо тэр хүнийг ямар ч өвчтэй байсан тийм үү доохтой байж болно тийм үү сүрээтэй байж болно ВЦ вирустэй байж болно. Тийм тохиолдол дээр эмч хүн бол хамгаалтын бэлэгүү ч гэсэн шууд хүний амиг аврахын тулд улаан гараараа шууд орж байгаа. Энэ шиг жишээ бол олон. Засгийн газрын хэрэгжүүлэлт